За сайн байцгаана уу. Гэрээ ачаад явж байна. Энэ жил 2 хүүхэдтэйгээ Зослон гарч Монгол гэртээ байгаль амьдрнаа. За бид дөрөв гэрээ барьж эхэлсэн. Тэгээд наг зах манаас хүүхэдтэйгээ ирж гэрээ ачилцаж авчирч өгөө барилцаж өгсөө. Бид гэр барьж байхад бас нутгийн хүмүүс ирж 2 3 хүн ирж тусалсан. Монголчууд маань айл ирээд бууж байгаа үед ирж тусалдаг, идээ удаагаараа дайлдаг, сайхан уламжлалтай. Хөдөө шинэ нутагт гэрээ барих үнэхээр сайхан байсан. Оройн сэрүүн сайхан агаарч хийхтэй. Үнэхээр бас хамарсан гинэж уушиг баярлж исэн. Одоо тэгээд удахгүй хөдөөнөөс зээрд мороо бас эхнэрийнхээ хонгор морийг 2 хүүхэдтэй унах бас мороо авцарнаа. Тэгээд сайхан хөдөө мороо унаад хоббигоо хөгжүүлээд сэтгэлийнхээ амар амгалан гэдлээд энэ зүүн сайхан хөдөө заснаа. За тэгээ хөдөөнийхөө ажлыг дандаа орой ажил тараад зохицуулж исэн болохоор ажил хийхэд дандаа оройч исэн. Бид бүр сүүлдээ машиныхаа гэрлийг тусгаж иж арай гэж гэрээ барьж дуусгасан. За тэгээд одоо дахиад жижиг гэрээ барих гад модын будчаад том гэртээ бүгдээрээ цаагаа уухаа сууцгааж байна. Хөдөөч бараг шийдэг хэрэг алгадав. За энэ амралтын өдрүүд өмнөх амралтын өдрүүдээр ээж маань нутаг руугаа явна гэсэн болохоор очиж малын туулцж өгсөн. Мал туухаасаа өмнө малаа тэмдэглээд тэгээ нэг жижигхэн бороотойгоо хоёулаа алдсан өхөрийн араас нь тууж очисоо. Тэгээ битээр ээлжээр машинаа уулж ээлжээр явган тусараад нутгийн захад орж ирэхэд хоноо гүйтсэн. Нутаг сайхан байсан. За энэ амралтын өдрүүдээр хийсэн бичлэгүүдээ эвлүүлээд лог болголоо. Хамтдаа энэ хүртэл үзсэн та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.